сайхан харьцаж, сайхан жаргалтай гэр орондоо төлөв төвшин байх энэ явдал хэрэгтэй. Тэгээд энэ ямар дам шишин буюу санаагаан байнга санаж ийм муухай зүйлийг хийчих юм бол миний амьдрал хордогдсон шүү гэж тийм санаа байнга агуулж тэгээд тэрнийгээ сайхан мэдэрч ингэж хоёр үзүүртэй дам шишин буюу санамцар мэдлэг гэдгийг урдаа авч явж энэ муухай зүйлээс бие хамгаалж явах. Нэг ийм 3 дугаар зүйл. 4 дахьны үгтэй зэрэг эд таваар. Өөрийн амьдралд хүрэлцээтэй хэмжээний эд таваар байхгүй бол амьдрал одоо ядуу болоод тэгээд энэ одоо хот сунаргүй идэж явах юмгүй байж гад ингээд одоо насаа хороод өвчтэй болдог. Тийм учраас өнөөдөр бол энэ цэвэний дараа дашчирвийн сан тавьд даллаг ав. Уян шиг ам шиг буян заяа даллаг авах. Тэгээ ийм 4 зүйл зорьсон өнөөдөр урднаас удаан жаргал өвчин зовлонгүй байх. Дээрээс нь барцадгүй мэд суулгах. Тэгээд дээрээс нь эд таваар илбэг үр хүүхэд өнөрөдгөн сайн сайхан байхын төлөө ингээд сангаа тавиад ийм 3 одоо үйл ажиллагаа явахын. Тэгээ та бүгд одоо сэтгэлээ сайхан, бие хэл сэтгэлээ сайхан болгоод сайхан залбираад тэгээ үе үед нь сайхан одоо байгаарай. За Гадэстэтэн гөршөөж язгуур үнснэлам агуйшэтэн хорын болгох чамэрлангуй хэлэн тяндамазэтгэр бүхнийг арилгаж дагнэс номын сахулсан Арон горвон үнэчэм биширлэр сүсэлэм мэргэмо Олон зүйлэр бэлтгэ сэдэлэр ховэлгсан дахлы чуулганы огторгойн дөвгэмэл Энэ бүгдийг огон түргэн өргөё Оршлон тэргүүлшгүйгээ сураасан алтан унлыг намэнчэл Бомтолж олон эгэл бай хотогти Бүхэн буян дагам байсэя Гадау бэрэнгүүн дэлдэгэрэнгүй номын хүрти Эргүүлхэгэн дуртэд гажэн гаслан доршлын Эцэслэхийг хүртэлэн батэн оршхы Залбэр мойн гагэс үгэн жисэн хамын буйн Цогцолбор гайхамшигтэн горван цаг Бурханы шавэ ерөлчилсэн Антэн бүхний балай мухгийн харанхой Бүхнийг арилгаж алвэ хамгийн альдиш Билгийн гэгэнэ мандолахай зарулмойн асар хэдрихэ Зовэн балар харанхойн үлдэн жэмбэрхэсэ Амшигт мой цагийн амтэн бүхнийг нэгүүлсхүйгэ Аварайн эгэрнэс ванэсэ мойнгөр Цагтайн болоо сорсон элдэн зовлонги Энэн төмөр бүхэн аяндайн аммэрэла Эсрэг тэсрэгэн өсөн ард Энрэл асран жайр найрамдаж Энхэн амгалангийн төгөс үлзэн дэдэрүүл Саяр-хай хизээч урамгүй итгэлэм Аврах тойн хэмжээлэшгүй Нэгүүлсэхүн саймэн Болгойх тойн хэдэн эртний Тангараган буйн алмайрахтон
Буин алмайрэх дуин хэтэрхэн өтөрөн төргнэ биднийг авран таалагдун таалаг Бурханы шашны нарныгэр арван зүгтэ мандах байн буин бүх амтэн амгалангэн цагийн үргэлжэтэл Боцарын төтрийг арилгаж буйны төгсөн бурхны хот бошон төргнэн антны тосын хүрэх үе болтугай чохагдэн лам орвэн гэрдэн үнэн адэстэд ба Çanırım başıtım berden unni huçen çosan bitim bud Sussege bay namin sahusan neyin ulsa Çoğalı husum buğu setgilçen Büte huyem baltuğay Avrın buhun olsun açılamin andi sevel Ахун уйсеген алас хитин хамбын отомш Аммерелэн гойн нэрван сансрын сайнчол Оры бүтхин арын хотол чолган Синхин үлци хотыг оршығы болтойгай Монголын Бурханы Шашинтны Гандантэгчэнлин хийдийн жүдэд атсангийн онцода тулга тэргээтэй лам хувргууд сүсгтэн олон тав хүнд жанлуу цогцол номыг их монгол хэлээр уншлаа. Монголын анхдугаар богд өндөргийгэн занозор монголчуудын энэ хойтын сайн сайхан үйлсийг болгоож Жанлуу цогцол буюу адистидийн дэдийг хайрлагч их номон зарилгалсан байна. Гадна дотны хямрал тэмцлийг даран айлгэр улс орон даян дэлхийд эрүүл энх сайн сайхан бүхэн дэлгэрэх байгаль их дэлхийг хайрлан хамгаалах дайн дажингүй эв ээжтэй байх хотол чуулганыг дэлгэрүүлэх ийм шидэд ном билээ. Монголын Бурханы Шашинтны төв Гандантэгчэнлин хийдийн тэргүүн их хамба Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн гавж чойжмц номын элдвэр айлдсанд сөсгтэн олон та бүхний өмнөөс талархал илэрхийлье. Хүрээ сайхан хураалаарай. Хүрээ. Одоо Монголын Бурханы Шашинтны төв Гандантэгчэнлин хийдийн Хансүр гавж АМГАЛАН Цагаан Дарь-Эх Бурханы НАСНЫ АВШИГ хайрлагчраас энэ зогсож байгаа бүх улсууд амгалан 50-аар над дэвсгэр дээрээ доошогоо сууцгаагаад 50-аар насны авшиг хүртэх энэ номон сонсцгоё. За ингээд та бүхэн доошогоо дэвсгэр дээрээ суугаад амгалан 50-аар энэ номын дуу зөмөрөө сонсъё. Зөмөрөө доошоо сууч. Монголын Бурханы Шашинтны төв Гандантэгчэнлин хийдийн Хансүр Гавж АМГАЛАН Цагаан Дарь-Эх Бурханы НАСНЫ АВШИГ хайрлах номон уншихад бэлэн болж байна. Хансүр Гавж АМГАЛАН суудалдан залрлаа.
점단에 댐챈셔와 내 점바연도 월저위 선자리 샤소담바 내브리 셔와 적든 점바 제워든 왜 하나 저와 나나 믿와 하든 믿는 넘바 선자 어쩐와 셔제도와 나 점사나 셔다 점소 챈와이 넘바이 점단에 댐챈셔 연도 월성위 선제리와는 샵소담바 내브레 셔와 적된 정보에 하다 저와 나나 민도 하든 미는 제nom바 선제 점단대 맞절와 샥제도와 나 점사나 셔다 제원 넘바 점단대 댐챈셔와 나 점바 연도 월성위 선제리와 잡소담바 내브를 셔와 적된 정보 재운 하다 저와 나나 맨도 하다 맨남 제남바 선제 점단대 맞절와 샥제도와 저도 점소 제와이 한살간에서 와셨던 세사천대대 한번 너버려 아니 적된데 서저손대 생하와 전라 점사도 남도공아 셔도 속성 이시 점사 설체 담바나 나와 적된 섬나 담마외 건보 적내 전라 사체 담마에 대미 나외 션들을 전도에 선도에 손마에 체내마 현전 전라 점사 건보 독체 체담반 탐체 첨바에 남바와 선나에 염든 점사 션답션적 다과나 체mer로 정계외 안선라이된 전적도 던던 적절와 실제를 전라 점사는 던던 남연던 나와 낙라람도 나 신계 담바연던 석체근도 나션선례와 저의 말제 신계외 본선 사고를 랑기 선내 연소노 레네 선제 넘바영 가르메레브레 메르메 저마 살보 셔버른 덤메덴 락덴 베른다분도체 덴더른 나선던 데에 탐제 색과에 가펀 덤내 전체 다도 아드나 텐체위 럽대위 설대 솔라임 다윈 논워르 샤임 바과간 최솜나 샨선단 대간대기다 도치나 점단대 전화하 저건 펌바이렌 댕겐댕겐된 점바 전체선백인된 점바는 다 적도 쇼대 댄서 점단대와 선마 나와 실제위 처지 남단 제댕겐 전란 연벌의 식사야 세전 처선바 선바 점바 박원자에서 완철진실 바른도 점바 소마 전화일라 남바르나 신봉방아 대대기나 야른 신제 남바른 하ing어 댄내 선제 지도의 선단 전처선바 선바 신봉 박원자에서 완철라 내가 잼라에서 레체옴 안나나 셰름 잼바른 도 쳔보 선마 전도 전들은 전도 전들을 나오는 자 내가 잼브레와는 전처 선바 쳔보 박원자에서 완축이 됐던 남바 샤리다 되고 내가 잼브레에서 샤리고 레체고 마간나나 셰름 잼바른 도 쳔보 전도 전들은 남바데 전들은 남바를 나오는 장내 봉방업 이때 자를 신제 넘버를 양다 그리지 소나 수덤보원 넘버리 수사수다전 넘버리 침 넘버리 단장생마이 드신도 서로와는 두신던 넘버리 침 남덤보고 샤리고 대다와는 절단지 넘버리 대살리는 마체와 마을과 네마맨과 네마든 버사맨과 아와맨과 샤리고 네대원 너머니다 소매 서로와매 두시매 두체나매 남벌시와매 매매 나와매 나매 제매 돌맨 인맨 소매 나매 대매 라매
Речаме, чаме, меге хамет вана иче хамет иче намбарыши Амче вардо яммен дом мари вамет мари васан вамет ван Кашимен каши санва вардо яммен Төвшен додон голва дөнгүн чунгван Лаймет ишимен таваме матавар яммен дошариу дитаван Janchu sambanam nadhoy mitvi charishari jemaran dosham bosam Dili dinchin nade semda diway michin dagoy Chinchi lagla shindu dana nyang allavi Tari chendoy dusam dung ambara shawgi sanche namchi chinshari jembar Chimbo samman dili dine lana medwa yanda virza Janchundong ombur zawguri sanje sonde dawan shirin chimbaran Chimbing ak, rigwa chimbing ak, lana midwing ak Midwing badan yambari chimbing ak, donga damjil alu shiri chiti ak Mitzung badan dimbari shivri janda shirin chimbaran du chimbing ak Mrewa daite thar on ati garak Barasung ati Shari Mujanchu Sambo Sambo Shamba Namji Didri Shari Chimara Du Shamba Sambo Lana Varcho Dene Chamdan Dingai Shindi Janchu Sambo Sambo Shamba Gangwe Jares Wachilo Lisa Shijava Janna Lisa Lisa Richiwo Dedipshanna Richiwo Dedipshanna Jidri Chachi Lamba Dipshanna Shari Chimaran Shamba Samala Jandra Janda Dishish Lamji Jisu Yerema Jamda Chilima Chimba Zatna Tildana Shari Wodan Janchu Samba Samba Shamba Hawa Jares Wachudan Tamchindan Damli Hor Didan Nada Amayan Disri Chevi Chiti Jamda Dichi Samba Dambar Doi
Сарчин сайхан шин сайхан аварцгааж байна уу? За бид номын үйл үйлдэлд нодлонгоос одоо 365 онж байна. За энэ хооронд та бүгд их буян хураасан байхаа гэж бодож байна. За ингээд та бүгд болон та бүгдийн гэр бүл за нийт Монголын гар түмэн Монголын улсад одоо дэлхийгээр таран суурсан нийт монголчуудаа энэ өдрийн сайхан мэндийг дэвшүүлж оюун улсын дэлгэр бохыг хүсье өрөөё. За бид бол ингээд өнөөдөр номын сайхан үйл ажиллагааг Монголын Бурханы төв Гандантэгчэнлин тэргүүн их хамт авч дээж үйл юмсгаа эхэлж өгсөн. Одоо ингээд 2 дахь одоо Цагаан Дарь-Эх авшиг эхэлж байна. Тэгэхээр бид бол одоо энэ Цагаан Дарь гэдэг ном Бурханы тухай бол тодорхой сайн мэдгч гэсэн монголчууд бол өндөр гэгээнээс хойш Бурханы шашны номыг илүү их хийж ирсэн. Гэхдээ 1937 онд цөв орсон ч гэсэн одоо дээд лам нар сүсгтэн олон бол номоо таслаагүй гэрээрээ 90-аар дамжуулан шавьяаш чавд дамжаад өдөө хурж ирсэн боловч 1992 онд Дээрхийн гигэн далаа өгч морилж ирж нийтэд Цагаан Дарь-ийн цэвэн тавьж эхэлсэн төвхтэй Монголд. Түүнээс хойш багш маань олон удаа тавьсан ч гэсэн бас Бакуларын бүжиг өгч тавьж ирсэн. Тэгээ манай Жадарын бүжиг өгч тавьж ирсэн тав өгд бол цэвэн гэдэг номод анхш одоо олон удаа сууж сайхан авшиг авч байгаа. Гэхдээ бол одоо би өнөөдөр энэ цэвэнийг тавихын тулд эхлээд бол одоо эхний хэсэг бэлтгэл хэсгийг уншаад одоо энэ бэлдсэн байна. Одоо тэгээд цэвэнэ уншнаа. Тэгэхээр цэвэн уншихын уртад бол лам гонжгсом залбирах ёстой. Лам гонжгсом буюу хэзрэг лам байна,
бурхан байна, ном байна, ховрог байна. Тэгэхээр бол лам багш бол 3 цагийн бурхны мөн чанартай гэдэг. Бид бол сайн цагийн мянган бурхны шагд бурхны чинжинтэй уулсан. Бурхан багш бол галчин дэмэлсэмс цогцолж буян хурааж байж бурхан гэгээн болоод дараагаар нь ном айлсан. Тэр номыг бид одоо анхааран авч сэтгэлдээ нийлүүлж байж бидний сэтгэлд байгаа муу нисванес муу одоо сэтгэл арилж байж төгс хийгэр нэ. Энэ бурхны номыг анхааран авч байгаа хүн бол ховргууд сүсгтэмүүд юм аа. Ийм учраас 3 эрдэнэ гэж ингэж залбирч байгаамаа. Хоёрдугаарт нь бол их хөлгний ном болохын тулд хамаг амьтны тусад бодис сэтгэл үүсэх ёстой. Бодис сэтгэлийгтэй хийсэн буян болгон бол буян болдог. Тэр бодис сэтгэл гэдэг бол бусдын тусын тул надаас бус нэг байна. Надаас өөр олон амьтан байна гэдэг ийм олон сайхан сэтгэлийг үүсгэж байгаа. Яг энэ бодис сэтгэлийг үүсгэхэд бол одоо хоёр янз байдаг. Их болсон 6 жилийн хамт их жумбраа мангадун ч юм уу 7 хувьсаар дамжуулж үүсгдэг. Дараа нь бол одоо өөрийгөө бусдаар сольж үүсгдэг юм байдаг. Учраас бодис сэтгэлийг сан бодож бодис сэтгэлийн үүднээс одоо залбирах ёстой. За би бол нодлон тавд айдах жаасаа Монголын шашин бол өнөд дээдсээр дамж ирсэн. Намайг 1975 онд ороход бол гандан гээд одоо 120 ламтай тэр олон сайхан лам нарт бол бид баярлах ёстой. Одоо ч талархах ёстой. Ийм тэр лам нарын ачбчаар үдий бид шашинтай бурхан шашныг мэдэж ойлгож дээрээс нь бол дээрхийн гандалаламын үүсвэрлэлээр манай шашин сэргэж дээшээ явж багш хүн тэнд олон сайхан залуу лам хооргуудыг бэлдэж үдий сайхан болж ирж байгаа. За тэгэхээр би бол Монгол 14, Төвд 11 багштай. Тийм учраас хүн бол багштай залбирч үсээ бүтээдэг. Ямар ч ажлыг бүтээсэн 3 өрдөн ламгон ч гэсэндээ залбирдаг. Ямар ч үйл үйлсэн үлийн үйлсийг харгалзаж, үлийн ичивж сэтгэл итгэмжилж ингэж үйлдэх ёстой гэж ингэж байдаг юм аа. Тийм учраас би номынхаа ихэнд ямар ч байсан бүх багш нарынхаа ачийг бодож энд миний багш нарын одоо ах トゥ амраг садан та нар дотор байж байгаа. Ийм учраас миний анхны багш бол намайг одоо би Цагаан Дарь-Эхийг бол одоо нэг 11 настай байхдаа хэрэл үсгээр ижимэн бичиж өгч чэйжүүлсэн. Тэгэхээр номыг бол ямар ч хэлээр ямар ч үсгээр уншиж чэйжлэх нь адилсэдтэй бол мэдэгдэг юм аа. Бурхан бол хэл болгондоор айлгсан. Тэгж байгаад 1975 онд багштай шавараад тэгээд одоо ном үзэж цааш нь ингэж өргөжж өдий хүрсэн. Миний анхны багш бол Завийн лам бол олноо бол Даяанч ламыг залдагсан Булган аймгийн Сэлэн сумын ийм хүн лам байсан. Тэгээ энэ лам бол хүрээний шадуулан хийж сууж исэн одоо олон сайхан багштай Чувангийн одоо Дандрааграм Ханд бангийн ах одоо лам одоо энэ хүрээний бол дэд хам дамдин 8 дугаар богд энэ төр бүгдийн ийм сайхан шав байсан байна. Тэгэхээр ийм сайхан багш нар маань өдийхэн одоо 100 жилийн өмнө бүгд заларч байсан. Бид бүгдөө ингээд окторгууд лам багш нарыг бясалгаад бодоод ингэж бодох ёстой. За дараагийн багш бол цорж өгчөөд баруун хүрээний сайхан лам багш та нар бас мэдж байгаа. Баруун хүрээний гандан гээдэд одоо цорж байж байсан. Одоо 90 гарсан бүгдөө ийм сайхан настай лам байсан. Дараагийн лам бол Данжиланад Яндан цорж лам байсан. Тэр лам бол өмнөгөө аймгийн Хамбог сумын баг модны хийдийг сууж байгаад 1929 онд урагшаа дэлүү ламтай гараад тэгж байгаад 1946 онд эргэж орж ёстой ариунаар сахилаан сахиж шашин намаа залгуулж байгаад одоо 90 гараад бурхан болсон ийм сайхан лам байсан. Дараагаар тавар зарим тань шунлаа багш ташчон бүлийн одоо 44 онд сүм гээд гарахад анхны 7 ламын нэг тэгээд дараа нь 90 оноос хойш ташчон бүлэн гаргаж байгаа гавжийн дамжаа ингээд бас 90 гараад болсон. Дараагийн багш бол өндөр багш гэж таамаг хийж байгаа. Бас одоо ташчон бүлийн энэ одоо эрдэн сум тэржийн цаадлын гүнжийн сумын одоо гавж тэр гайг гэдэг байсан. Ийм сайхан багш байсан. Дараагийн багш бол одоо
ингээ зүлтэн гэдэг торгууд лам эмч хүн байсан. Эмийн ном заалгаж байсан. Тэр лам бол одоо энэ баруун шинжээс хурл орж ирсэн. Бас сахис номоос сайхан сахиж эхнийхэн төлөө амиаж хайрлахгүйгээр зүтгэж өдий явчихсан ийм сайхан багш байсан. Дараагийн лам бол одоо жүдийн багш гэдэг байсан. Донжиланаас хамаад усан дандаг тэр багш бол одоо ноёны ламын хойд тодорч байсан. Богдын дэргэд байсан. Богдын тухай болон цагаан дарын тухай их сайхан айлддаг. Тэгээд бол цагаан дар гэдэг бол дондог дулмаа хэлж байгаа. Цагаан дарыг одоо ямар ч юм болсон хорвоол айл дайрымаа гэж уншдаг байсан юм аа гэж цагаан дар гэж ингэж байсан. Ийм сайхан лам багш байсан. Дараа бол энэ ламтай хамт нэг зөндааны нэг юм сайхан цагаан сахалтай лам байсан. Тэр ламын алдрыг бол ишхон байдаг байсан. Энэ лам бас цагаан дарыг уншдаг. Бас л өндөр насалсан. Дараа нь бол бажаа багш гээд аранга хайрхны аранга юуны ашаатын лам байсан. Гандан гээдэд бол хайлан хуруулсан. Авжийн дамжаа 90 онд бариулсан. 99 хүрсэн ийм сайхан лам байсан. Дараагийн багш бол Донжиланаас найдлан лам гэж баруун хүрээний сайхан багш байсан. Энэ багш бол одоо 89 хүрсэн. Бас цагаан дарыг уншдаг, бясалгадаг. Бүгд сайхан ийм байсан. Дараа нь бол харангаан багш гэдэг одоо ламзуу гавцгаа айхтар хилэмгтүүлдийн үед ах トゥ нуугаад газарт малтаад ямандгын нэнчин хийсэн гэдэг ийм сайхан багш байсан. Багш минь 94 хүрсэн да. Дараа нь бол манай нутгийн Ховд аймгийн даруйсан Бүрүү гэж өдий ахад лам байсан. Тэр бас 88 хүрсэн. Дараагийн лам бол чөөрийн лам гэж манай энэ жанжин чөөр сууж байсан. Эсвэл омгоо та нар мэддэг бол тэр ламын одоо тэр гэж байсан. Донжиланаас намайг Самдангой сайхан лам байсан. Бас багш маань 80 хол гарсан. Дараагийн лам бол одоо энэ Чингэлтэн багш Сэдэ гэж сайхан лам байсан. Багш маань 89 хүрсэн. Дашчин бүлгүүдийн шунлаа хийжсэн. Ийм багш байгаа юм. Тэгээд манай өвд бол багш нараас бол одоо далаа багш, дээрхингийн далаа багш 1982 онд орж моржигтэн бид шаварж ном ямандгын бан жамсрангийн заваа хүрч байсан. Жамсрангийн жанан хүрч байсан. Тэгээ 9 дугаар огд байна. 9 дугаар огд маань 80 гарсан. Хамгийн сүүлд одоо эдгаж хөрн бас ширээн залаад цагаан дархийн цэвэн тавьж байсан. Акуларын бүжиг багшийг таавагд мэдж байгаа. Монголчуудыг ном хайрлаж байсан. Дараа лачин лаарм гэж багш цагаан дархийн цэвэн тавьж багш маань 90 гарсан. Дараа нь эрзэрэн бүжиг гандантэгчэнлин бүжиг энэ зүүн морилж явсан. Багш нь бас 90 гарсан юм байдаг. Дараа нь бол догдэрэн бүжигээд одоо жүдэгийн хам, осолонгийн хам энэ төр байсан. Одоо 80 төгж байгаа анжуурлын 5-6 удаа айлсан. Ийм гайхамшиг лам байгаа. Дараа нь бол одоо жидарын бүжиг ус та нар бүгдээрээ мэднэ. Багш маань 100 ирээд биднийг номоор одоо ажилладаг, номоо хайрладаг ийм сайхан багш байна. Дараа нь камтлэрэн бүжиг гэж сайхан багш байдаг. Дараа нь сажээрэн бүжиг та бүгдээрээ мэддэг. Давгуулэрэн бүжиг одоо ингээд лавран багш гэдэг. Лавран багшийг бол одоо ялангуяа урд сууж байгаа хүмүүс бүгдээрээ мэдж байгаа. Ийм 25 багшаас ном хүртсэн. Би тэр 25 багшийн одоо өдөр болгон өдөр 3 шөнө 3 залбирдаг. Сая ч гэсэн энэ төвшиг төвлөгтэй 25 багшийн залбирсан. Та нар энэ 25 багшийг намайг биш, миний 25 багшийг одоо заларч байна гэж бодоорой. Манай багш нар бол эд чидийг олсон ичил ломдын эрдмийг төгс үүссэн лам нар шүү. Жишээлбэл одоо далаа багш маань жилгчний өмнөд морилоод богцонховын одоо банк хайрлаж бид ном тайлбарлаж байсан. Тийм учраас ийм жиичин дамдрын морилсон ийм газарыг бол одоо ариун газар гэж үздэг. Тэгэхээр бид авшиг ном бүртгэж байгаа хүмүүс бол нэгдүгээр өөрийгөө игэл гэж үзэхгүй, дархийн бурхны мөнчөнтэй болох сууж байгаа орон байшингаан игэлгүй гэж ингэж үздэг. Ийм тангарахтай байдаг учраас багш нар нь морилсон газар, дэргингийн далаа багш, жидарын бүжиг багш энэ төр морилсон ийм ариун газараа. За тэгээд энэ тэнд байгаа тэр балин байгаа. Тэр балныг бас дархийн мөнчөнтэй бясалгаад тэнд байгаа үрэл арчааны бүгдийг бясалгасан. Ингээд одоо та нарт ингээд хүнд бол ингээд бурхан болох мөн чанар нь байгаа. Тэр мөн чанарын сэтгэл миний багш нар залрах ёстой. Миний 25 багш бол 4 биеийг олсон багш нар маа. Мөн чанарын бие, бэлэг бэлгүүний бие, төгс жаргалангийн бие, уйлгаан биеийг олсон. Тэгээ хүмүүс бол ингээд энэ номыг уншсны дараа
би багш нартай залбирсан, та нар надтай хамт залбирсны дараа бол ямар нэгэн тийм шинж тэмдэг гарнаа. Одоо би бол олон амьдралдаа залбирч байгаа багш нартай та нар ч гэсэн тэр багш нарын шавнар шүү. Далаа багшийн шавнар, Жадаран бүжгийн багшийн шавнар, зарим нь тэр миний хуучин дурсан багш нарын шав байсан уус байгаа. Тийм учраас багш нартайгаа хамт залбираад хамтдаа энэ сайхан буйнаа хийя гэж та бүхэндээ уриалъя. За тэгээ би сайхан унши таваг сайхан сонсож байгаарай. За би сая гэлсэн гэдэг нь ордорш цагаан дэрхээ ордорш бүх юундээ Бурханы мөн чанартай бодоорой гэж ингэж бодсон. За тэгээд за заларсан байна гэдэг ингээд за өмнөний насны балин гэж би сая хэлсэн тэр ойноогоо за насны балин энэ ямагтанд хичлэг цагаан Дарь-Эх лагшингийн өнг залуу саран мэд цагаан бөгөөд нэгэн нэгөр хоёр муудад баруунаараа дээдийг гэх модлогийн зохиосон бөгөөд зүүнээрээ авралыг гэх моторлогаар удвлын шиг барьсан их эрдний чимэг торгон хувцас бэлэг бэлгүүний 7 мм төгс өгөөд мэлми очир завилгаар орсон ба язгуурын эзэ ялгуулсан нас цаглас сүгүй бэр тэргүүнээ чимэгсэн 10 зөвд затарсан тэр ямагтын дээд огторгоод насны хөтөлбөрийг дамжуулсан багш нэгүүд за тэгээ саяын багш нарыг сайхан бодож байгаарай гэж өндрөөр давхарлсан бөгөөд тойрон хүрээс ядан бурхан божидванаар Баатар дагнас номыг дэгдэг сахусны жуулган нэгуудад өвлийн зөкс бүргсэн мэт залран тодорхой болон эдгээр нэгуудын өлмийн өмнө чухаг дээдгүүрүүд аврал одоогоод хилэнц намлж даган бэсх эдгээрийг үр далбасны амтны дэс Бурханы утгийг адистдын дамжлаг үл дөрөйтөн заларсан ус ялгамжтай мөн тул сэтгэл ижимжилж сүсэг баттай бар захаах хэрэгтэй байна. Насны авшиг үнзгийн үүнийг айлдуулахын тухайд соёлхол талбын эгүүнийг одоо айлтгаарай гэж байна. За тэгээд даган хэлээрэй. 3 цагийн Бурхан бүгдээ мөн чанар цог төгс багш бэр надад цагаан Дарь-Эхийн насны авшиг үнзгийг хайрлан сохоо 3 цагийн Бурхан бүгдээ мөн чанар цог төгс багш бэр надад цагаан Дарь-Эхийн насны авшиг үнзгийг хайрлан зохио. За 3 цагийн Бурхан бүгдээ мөн чанар цог төгс багш бэр надад цагаан Дарь-Эхийн насны авшиг үнзгийг хайрлан сойрхоо. За тэгэхээр бидэд бол тэр багш нар бодиттой заларч байгаа. Багшигаа Бурханы хэмжээд бодчихвол Бурханы хэмжээний буюу ураадаг. Бодцотойгоо хэмжээтэй ураад бодцотойгоо хэмжээтэй ураадаг. Ийм учраас бол багшигаа Бурхан гэж хараарай. Би бас саяын миний дурдсан 25 багшийг сайхан бодож байгаарай. За түүнээс танахуудын талалгүнэн атэлсгаа огторгой төгсөн амтэн бүгд миний ачаад их ямагт мумбагад тэгээд арслангын орон золонгосноо тасандад үлдэсвэрлэгийн их нэг үсгээд амтэн бүгдийн тусан төрнөс төргөн уусан Бурханы магадalах хэрэгтэй гэж. За тэгээд хүн бол төрөөд хүний хамгийн их хэрэгүйтэй бол нэг хүнд бол нэгийг туслана, 10 хүнд бол 10-ыг туслана. Төгс Бурханы хутгийг олох юм бол хамаг амьтанд туслана гэдэг учраас Бурхан бол яа гэсэн ийм сэтгэл өгөөсгөж байгаарай. Тиймийн тул насыг авшиг үнзгээд мандурсан хоочатойгаа түнэн агараас асууж би норын ямагтыг илүүсэ баруун зүгийн чингийн орон байгуулад
Ингээдлэг дараагийн бэлгүүлгөө өөрийнхгийнээс өөрийнхгийнээс олонго тэмээн дол басад Сумарбагтэй олхын дол басад аюулаа яслан солихойдаг сумарыг бартаган дурд захамо. За тэгээд түрүүн санч тэр бурхан ном хийгээ залбираад бодсотгэл өгөөсгсөн. Одоо бодсодын санварыг авахын тулд энийг одоо даган 3 удаа хэлээрээ тэгээд түрүү тайлбарсан чухаг тэгээд 3 удаа авралыг одуулдаг бол лам, ном, хурагт авралыг одуулж энэ чухаг тэгээд 3 авралыг одуулахаар хилэн зүгдийг намжлах ёстой. Хилэн зүгдийг намжсны дараа бол хамаг амтны буян даган байсах ингээд бурхан бодсодыг сэтгэлээ одоо баримуу гэж ингэж бодстой сэтгэж бодсдын санваар авч байж хамаг амтны төс буян үлддэг байна. За дагаад гэлээр чухаг тэгээд 3 удаа и аврал одуулснаар хилэн зүгдийг тус намжлах болдгоо. Амтны буян даган байсаж бурхан бодсдоо сэтгэлдээ баримуу. За чухаг тэгээд 3 удаа и аврал одуулснаар хилэн зүгдийг тус намжлах болдгоо. Амтны буйд даган байсаж бурхан бодсдоо сэтгэлдээ баримуу. Чухаг тэгээд 3 би аврал одуулснаар хилэн зүгдийг тус намжлах болдгоо. Амтны буйд даган байсаж бурхан бодсдоо сэтгэлдээ баримуу. За тэгээд та бүгд урд нь одоо зөндөө авшиг ном авчаасан байх. Тэгээд бодсодын сэтгэл доройтсон бол сэрэгдэг, байхгүй шинээр төрдөг. Энэ бодсодын сэтгэлтэй байж буян хийдийн гэсэн. Одоо тийм учраас та бүгд бодсодын сэтгэлтэй байж болоо. За ингээд одоо та бүгдийг одоо бурхан болгож альва нэг юм гэгээлэг сайхан үйлийг хэлэхэд тийм игэл оюун санаа, игэл биеэр хийж гүйцэтгэх учраас бурхан болгох ёстой гэж бодож байгаа. Тийм учраас та бүгдийг бурхан болгож яах гэж бодлоо. Заах энэ тачхан гэдэг ингээд альва нэг мөн чанараасаа бүтээгүй ганцаараа бүтсэн юм гэж байхгүй шүтэн барилгаатай оршин тогтног ийм учраас бүх юм одоо бие биентэйгээ шүтэн барилгаас мөн чанараас хоосон чанартайг бол байхгүй гэсэн үг биш. Аль нэгэнтэй харгалзаж бүтэж байгаа гэж ийм бодолтой сууж байгаарай. Гэтлэж цагаан дарь-эх лагшан намрын сармэ цагаан бөгөөд цагаан бөгөөд хэрэг чандан усан боллороо тонглог мэдүгэд гэрэл засарсан нэгэн нугор хоёроо мэт горвом мэлэлгот сарван зургаа насны гинжэд идэр заллон баро матрара дэдэг хэ матралгэ сакосон бого зүүнэрэ цагаан утвал 이칭일기 야트모로가라 zorkhandachana bersendes basonreng aralta grunzagen brunek Bilisne takane kundsnes korwan osor salasne qalanchagan delbegan eleksambaro ni urzu ni amralgen batel tetrone kokamdagosa shanketsega baglasambot kokudegitsgan ortonjoson kokudelgerbogot ehirting eltuchimger chimsangel Дорогон зэжүтгийга дулаандрон шэрмэгтэй бөгөөд мотрын алга багын болгоод мэлми нэчгээд өгөөд бэлээд гондол мэлмиг саран атмандаллагшны годэг зүсэн бөгөөд бэлми зэвэлла цагсан залларсан рэдэн хаалатн аагаас зүрхэнд сарманлы цагаан дамус гонгөсгэ бэлээд За одоо ингээд хоёр дугаард нь одоо насны авшиг одоо насны балинд шүтэж хүртээ, аршаанд хүртэж хүртээ, үрлэн шүтэж хүртээ, насыг аривших гэдэг ингээд дөрвөн хэсэг байгаа юм. Тэрний одоо тэр цагаан дэрхийн балинд нь шүтээх эхэлж байна. Балин гавч тавьж.
За энэ би хэлсэн тэр цагаан дэрхийн балин бол одоо балин биш ээ, цагаан дэрх гэж бодож байгаарэ гэж ингэж бодож байгаа маа. За энэ насны одоо балин чөдөж хүртээх дотроо 3 янз байна. Нас зайлсныг ирүүлэх, доройсныг сэргээх, насыг шингээх гэдэг ингэж байна. За тэгээ одоо тэр насны одоо зайлсныг ирүүлэх зан үйл нь болж байна дээ. Таанагуудын сүсгүүшрлэрийн лэгээг хүчин атусагосны шалтгаанаар багшидлэг дараа ихэд тодорсой зүргнээс гэрэл цацраад өмнгийн усгалэг гэлээ Цагаан Дарь-Эхийн зүрх тусад таллын сэгэлгөө төний язгуурын эзэн насагласгүй зүрхэн хэрэг үсэг моторын хомхнаас гэлэн гогорон горвэй ярцэн бог түгэн заш тавог дэмэрлэж хүн хорлож хөнөөж үлдээ үхлийн эзэн ирлээ шомносыгээд мамхандрготэн эзэндэг тэрбөтнэр хүмүүн босногод байруу таанагуудын амнаас авьянгууд боллан улагал авсан зайлс гэсэн бөгөөд гүр соромзон дөмрэн үрсэг даттгмөц хохраагаад өгшөө насны дүүрсэн омөкэгээд авалбадрай гаршана төсөн байлэрсэн годон мэдэл Цагаан Дарь-Эхээ зүрхнээ өртэн игээд биеөнгуудаа шингөөд тэнгэр үрээ уллааныгаа цаглшүгэ таанагуудын одоо орой зулаагийн нөхөр ингээд дотор бирүү шингэж орж байна. Ингээд мэлмэрт орж байгаа гэж бодож байгаа. Айдэ төрөө төөрөвч назэтгэр усан байлсэн годос өгшгөө насны үтэлэг аллаа гэж бодороо ундарэ тутарэ дэрэн Мама 열잖아 무슨 불에서 강온달에 도달에 소강 온달에 도달에 맘 무슨 불에서 강온달에 도달에 나 샤은여고데 나스보영에 빌리빌리공 아르비자 골도가 호도세 소르니 고군데 때레 나스네 아브세가 따라오도 골도가 시투때 따라오도 골도가 나성고도 햄밭 아스터버 골도가 우지트르행 어쩌도가 골도가 나사오다 울바르트엔 다우스터 볼도가 우크스고 시티 부테 볼도가 자 ингээд за 도저히 무저링 이렇게 다음에 두둠진 보르콩란 점매게가 됐음부터 징어나 지석도 이르게 니네 세체 볼도가 옴다레도 다레도소가 옴다레도 다레도리소가 За би түрүү хамгийн ихэндээ ярьсан тэр миний 25 багш байна. Та бид бүгдийн багш дээрхийг 70 багшгаа бодоод тэгээ оройр үуч энэ цагаан дээр ажиллаж яах гэж бодоорой. За ингэж барьж. За тавьчих. За одоо нас доройсныг сэргээх төр байна. За вас технологи дараагийн насны солосог мотрын хүмүүнээс гэрлэн усвэс ертөнцийн орны шороо махой шэжамчимба хүчнэл гэрэлгээд шарангийн аргасамал гомлалта өнгө байдалтай ба мосны шимбүүд гэрэлгээд цагаан аргасаа сүүний өнгө байдалтайгээд галзын шимбүүд гэрэлгээд улаан өнгийн аргасаа гэлчмөн чанар галзын өнгө байдалтай хийшимбүүд гэрэлгээд ногоон өнгийн аргасаа маргадын вэлтэвэр огтрожм гэрэлгээд хөнгөн аргасаа хайлмгийн байлтай цагласгүй зэргүүлээ хэтлэж ихэн лагшин насны хүрдэн тэнгүү түүнээс өгшгөө насны аргасаа өргөжл бо таанагуудын арайгаар биеийн дотор бүгд дүүрч хилэнс дүүтгэр өвчин ад насны барцад бүгдийг арилгав таван махуудын шимгийгээд нас дарайсан дугуй сэргээр биеийн би сүрж явсантай одолжуулан чуулган луга төгс өгшгүй насны арашааныг оллоо хэмээн сүсгэлээс дараа умдарэ дөрөс умдарэ дөрөс мама юусан гэсэн умдарэ дөрөс шавнугууд нас буян иш бэлэг бэлгэн аривч болдугаа хөөтөөс зургийн гогомэдгээр насны авшигт болдугаа шийдвэртэл оруулах болдугаа нассан үл хувирхын бат хастар болдугаа үл итерхийн очир болдугаа үл балархын дуастар болдугаа өгшгүй насны бүтээлийг олох болдугаа зуунаас чадахыг зуун жилиг үзээгээд урт нас өвчнгүй
инкам болон отолж уулган хөлгийн дэд магадгаргаад өлсөө хотоор олзогдор идэгэн бол биш энэ чинь дуусах нэг аваад болгол туга за тэгээд болов наашнаа. За одоо ингээд нас дараачсыг тэжээгээд уншиж байна. Нас тэрмэт нас дараачсан тэжээгээд гочигээд үрдэн элмэт итлэг дараэх нассан заглаа сугаматрын хомгаас гэрэл заргазаа Исэрвайга дормасэргүтэн гучин оноо тэнгэр рүүдийн цаагуучал гучин жатал наран саран гарагото дурдмал туяа сүр жоглон багш буйны сад ялгаамжтай нэгүүдэн адистэл шидийг олсон югзэр нэгүүдийн байдал онлын эрдэм мэрэгдийн бандитва нэгүүдийн эрхэм болгоолт 3000 ертөнцийн хүрдэн эргүүлэгч хаан тэргүүдний хаан дэчэнд хүчин баян тэргүүдэн хийгээд наман гişүү өшгөө насны утыг олсон нэгүүдийн өшгөө насны бэлэг бэлгүн өглийг дараг тарин хийгээд самадидын хүчин чадал тэргүүдийн ертөнцийн нарны чуулган цог учрал хотол чуулган бүгдийн өлмийн хотгийн 8 тэмдэгтийгээд 8 эдийн дахил хаан төрийн 7 эрдийн зүйл гэрэл ба аршаан тэргүүдний байдлаар өөрийн эрэхгүй ураагаад өмнөний хэдлэгч ихийн зүрхийн насны хүрдэн шингэв түүнээс гэрэл цацарт насны арагшаа үргэлж үр таанагуудын оройгоор орж биеийн дотор дүүрч хэлэнцдүүдгэр ад өвчин ад насны тэтгэр арилаад хүчиг хийгээд буян дороочсны бүгд сэлбэгдвэ. Тэдгээрийн эрдэн бүгдийг олж өшгөө насны жити эцэлийг иргэшээсэн олсон хэмээн төслөн бишиг болдоо дарэдүрэ соган дарэдүрэ мама юрзана бастун бүрээс хан дарэдү айнасаа дарэдү мама юрзанээс дарэдү мама юрзанээс ха 님들의 소홀엄마 난전세 나사 보영 이제 배주고등 아르부처 골도가 호되고 되네들이 나생하세 에다로골도가 제부터 다로골도가 나상 어저 받아서 골도가 물리들게 어저골도가 나서 골도가 나서 골도가 수나세 제부터 골도가 Oyunları üçgendirirken olsayan hansın bir olmaz ya sorayan aldırır varık durgun aldık. Nasa orta uçun kubastın anlası usta zıngır ütte çirpin dallan dediğin ölse otu termete kuçungayga toyundırısın selpeytüga tangırağa sıngartırası sarıga lakşanzalı dallan dağınsırgın otnasınar soğultuğut 타나고된 소수고시들대로 하트고시다서 고스니 실카나 박시 주릉아스 게르다사 덤맹우스 게틀릭 지킨 주르칸 도스나로 다달룬세 그틀게 돈이 주르기 담우스크스네스 게르 자자 자룬주긴 박시 ятым бурхан бодсодва баатар дагнас намыг дэтгэж бүгдийг ойлгонгоя инкчингийн орон дэргүүтэн даларсан ялгуусан их цагаан дараа их ялгуусан заглаж өгөө дэргүүтэн насны танцсан багтууга сэлбэ бүгдээ лагсандэр айдэс бурхан бодсодва лагша дүрс тарин өсөг мутрын тэмдэг хөрөнгө дэргүүтэн хийгээд цаас өгөө насны аршины гэрэллуга цацран улаан гурван байдлаар залраад өмнөний үүсгэж эхлээд дараа ихийн гурван оронд шингэж Чингисэн насны арагчаан цагаан улаа хөх гурвын үргэлжил бууж таанагуудын орой хоолоо зүрх шингээд биеийн дотор бүгд дүүрч нас орчлон тэргүүлэгчгүйгээс бусдын амийг дасалсан тэргүүтэн биеийн сэтгэлийн гурав төр шүтсэн хэлэнц зүтгэр ба тангараг дөрөөсөн гажсан бүгд арилсан лагсан зэрлэг таалал гурвын үүднээс очрын мөн чанарт болсны үүднээс Ухшгуу насны житийг оллоо хэмээн зүслэн захаар умдарэдо дарэдүрэсоога умдарэдо дарэдүрэсоога умдарэдо дарэдүрэсоога умдарэдо мама юзна бустмэр умдарэдо дарэдүрэ шавнэготе нас боин арүтэ бэлбэлгүн арүтэ олдо төгсөс гөрэн гогонд төрнасны авшигтэр голголтуга шийдвүтэ дөрголтуга нас олороо бас дөрголтуга үлэгдэр голтуга
нас үл баллархыг над вазлар болголтуга өсгөө насны жижи төлөг болох болтуга тэтэйчээ Ağıl ağrı sümbülsen lakşın ölse otu karşı kişun jaran dalrasan atarşı otva hesga saksın herüge yazgosni lakşın zarlı talal ölse arşı valtuğa За тэгээд заларч байгаа бурхан ядан сайхан залбираараа нас шингээ хүүлний үуч байна. Багш гэтлэг дараыг тодорсны гэдний өмнө үссэн гэдэг цагаан дараыг бурхан барцадыг багөө хүрээлүүлсэн та нэгөөд оройд залраад оршив. За ингээд бурхан барцадыг бодж болно. Миний саяын гэлсэнтэй 25 багшийг бодж болно. Өгүүдээ нэг багшийн тусан гэд орой дээр байна гэд бодож. Одоо л бодож байгаад та нарт нэг мэдрэмж төрөх ёстой шүү. Би саярлын талбайн загсараа танцсан багшин готгээд бичлэг дараа их лагсан оноо согцоноос нэршамрул сабузгөө таннарын арэзолан ухаараар би дотор өгөөдөрчэдэг өдрөөсөн хэлэн зүтгэр өвчин ад бөгөөд ялангуяа насан багн болгодог хэлэн зүтгэр насны эзэтгэр утаа хийгээд нүүрс төргүүдний байдлаар эргэтэн мөгд шар усны нүхээр харлан суунуулж гадагш гарваа. Гараад арилсан аруусаа би тунгалаг би маш их сайхан тунгалаг шилэн өндөгмэд болоод насыгээд уян ишлийн эрдэм бөөгд аравжин эцэсэн бигдээ заахун бамхо за тэр сайхан багш нар ингэ шингээд тэр аршлан дотгош орчлоо гэж бодоорой. Эмэгийн эргүүлгэн зогтоо эцгүрэн үсэ багш нугуудгийг таран хүрээсэн болонгойл Уга гэдэг дараыг их шингээ тэр ямаг тайлгсангаас өөртөө ажил нэг тасраад өгсвэн арагшаа мөн ч нэг тавгдын өрөөр бигэсэтгэл шингэлээ гэж тэр багш нарт цагаан дарь шингээд цагаан дарь та нэг цагаан дарьгаас тасраад та нар шингэлээ гэж ингэж сайн бодоорой. Шингээ дараыг Шингэбийг сэтгэл гороотой хэтлэг дараа их лагсан залатал нэг мөн чанарта өсгөө насны жийтэй тэргүүтэн хийгээд нийт жийтэй бүхнийг Аллах юмас усангахтоо дакахтоо даниэдэ да би эхлээд хэлсэн бурхан болол одоо гэгэрсэн Бурханы эрдмийг санах төдийгээр Бурханы эрдэм тэр хүний сэтгэл байдаг. За тэгээд одоо Бурхан бол миний багш нар цөмөрөө ялгаагүй мөн чанарын бий, бэлгүүлгүүний бий, төгсрөлнгийн бий, хуйлгааны биетэй учраас та нар Бурханыг одоо ингээд хүн болгон орой дээрээ байна. Орой дээрээ цагаан бэлэн дарих заларч байна. Энэ заалан төдийгүй бүх Монголын хэмжээгээр 6 зүйлийн амтны оройд байна гэж ингэж сайн бодоорой. Тэгээд энэс дараг шингэж яах гэж бодож байгаарай. Өнөгийн өнөөгөө таялгоосондаа ни барьж. Одоо тэгээд тэр олон багш нар та нарыг ажиллаж яах гэж бодоорой. Барьж байна. Алгоосон Цагаан Дарь-Эх ажиллагаа нэмавэтээр ова гамбава танашамбовар алгоолга багмадугэн доржэж бовар алгоолга Төвчм лайжи тарида алгоолдога жавцун онмовар алгоолдога цагаан мовар алгоолдога хайду норсон замцвэр алгоолдога жалбагин нямсэр алгоолдога гэлэн ламмандзундар алгоолдога алгоолдога хайду азмовар алгоолдога ванжан алгоолдога Банчан лосан ишберес волтуга жалбалус нямзарес волтуга нуга жалгор жорес волтуга заварес волтуга Олар морес волтуга жинмерес волтуга шана тауга алуту берес волтуга торче
Echarlosun zoltun jambal valsam bavaraslo valsuva javiruvan dutve tuva chejetsoren jambal valsam bavaraslo valtuva. За тэгээд би одоо 20 том багшийнхаа алдрыг дурдна. Миний 20 том багш та багтыг бас ажиллаажуулаарай. Тэгээд ингээд дээр хингийн 70 багшаасаа эхэлсэн шүү. За ингээд балингаар одоо байж насны аршаа байна. За одоо насны аршаанд ягаад яхана чүтэж байгаа насыг сэргээх. Агадад аршаанд онцолыг арилгаж хариуцаа горбэн үйлсний дээд ялганжалтай гинэгтэй таанагуудаар заагснаар биеийн дотор бодис сэтгэл аршаанаар төсөөлгөөд орсон биеэс томлын насны зэтгэр алгуулах Susler umdare dore dore sogan umdare mama umdare dore tiana ona bille sogan barjan 이런 노다가 나스니 어르시고 다음 벨고도 만져로 다오데 우소제데 모데도 우사 우시고 나스제데 голголтуга за тэгээ бид нар бол ингээд ах цусан төрсөн бидэнд бол одоо гурван юм байдаг за лүн тэглээ гэж за гэдэг нь судс лүн гэдэг нь хий тэглээ гэдэг нь бидний одоо судс нундор гүйж байгаа юм хэлж байгаа юм аа. Тэгэхээр бол одоо жинхэнэ нас уртсан гэдэг л тэр энэ бидэнд бол ингээд 5 үндсэн ки 5 туслах ки гэж байдаг. 5 үндсэн кинээс тэр ам барих ки гэж байгаа. Ам барих ки бол одоо хамгийн гол энэ ам барих кийг одоо нөлөөснөөр одоо хүний нас уртсах бидний бүхий л үйл хөдлөл явах, ярих энэ байх бол өөрөө энэ хийтэй холбоотой учраас энэ аршаа тэр насны үрлийн тэр хүчгээд тэр хий судас тусал одоо ариусч байна гэж ингэж бодоорой. За үрлээ байд. Үрлээ. 어두운전들은 인민들이 문전나 산사를 내려와신 부대로선 묵쇼나색 에게 심주leg 우렐리네 ямартай таанего тэнгэрсэн шүтэ дөрвөнзөндөргөө мөвчө ятурыг бие нэмэр аммын шүтэн дэлгэр сагусын өгсөн шатаа өвшөнөөс шүтэ олсон заха умдаре додаре дүрэсо хан умдаре додаре дүрэ мамаюрсна бэстэн дүрэсо хан умдаре дод на шавинеготе наса боям
Бэлгүлэн арга болдоо төгсөсөн гомгот навшин авшигдэр болголдоо ишидэ бүтэлэ болголдоо насан удаа гасэтэр болдоо үлэвтэр болголдоо насан удаа тасэтэр болголдоо үшөмөн көжэтэ болголдоо Ölmüyordu nasıl gitti, şimerasın şimegitüçe, urlaritten olsa, unigetsuyuz olsan darıgır, etsorigite çökta uçum baknas, etles tarayım, uçum musas getlgin, nota irgilsik şartlık, irgilsik, getlgit teylgilsik, yürüge ola geçer. Zaten дөрөвдүгээрт насны үйлчлэлтэй авшиг үлдэх өндөрсөн. Одоо насыг аривдах тухайд. За та нарын та дээд докторгууд нөгөө багш нарыгаа залсан байгаа. Докторгоо ялгуулсан их Цагаан Дарь-Эх хүмүүний дамжуулгын багш нугуудыг бас бурхан бацад Баатар дайгнээс номыг эдлэгч Тэнгэр хүмүүс эдээ хотээ олсон нэготээр хүрээлэн далраа та нарын насыг авдгийн дугаа багламд зэцгийн хорыг уулгалан хөгжмийг дуурсан айдуугаар өлзийдийг үүлэн захах хэмэвэ Өглөөгөөч бурхан хөрөө тэгшэвэло хүмүүний арслан өглөөгөөч ухаач бүрөнийг үсэхэ сэтгэлийн малгасан дөрөв өглөөний гүйсдөө надршахавал өглөгийн эцэстгөөс нас хариулчих болдугай чагшаават учаар бурхан хөрөө тэгшэвэло Хүмүүний арслан чагшаават хүчээ хоохож бүр нэг өсгөөсөд балгасан дороо чагшаават хүчээнд алдарч гол чагшаават эцэсгөрч насарвдах болдуга хүчмээ хүчээр бурхан өнөхөр тэгшэвэл Хүмүүний арслан болсонгүй хүчээ хоохож бүр нэг өсгөөсөд балгасан дороо Хүчнгүй хүчээр дуалдарч болоо хүчнгүй эцэст хүрч насан арвдах болдуга Гичэнгүй хүчээр бурхан хөрөө тэгшэвэл Хүмүүний арслан гичэнгүй хүчээ хоохож бүрүүн өсөг сэтгэлийн малган дорвоос хүчэнгүй дүнэн лэшүү гичэнгүй эцэст арвдах болдуга Даяны хүчээр бурхан хөрөө тэгшэвэл Хүмүүний арслан даяны хүчээ хоохож бүрүүн өсгөөсөд тэглээ алгасан дорвоос даяны хүчний туулдарч бол даяны эцэст бүр насан арвдах болоо Бэлгийн хүчээр бурхан хөрөө тэгшэвэл Хүмүүний арслан бэлгийн хүчээ хоохож бүрүүн Нэг үсгийн сэтгэлийн малгасан дороо бэлгийн хүчний тул алдарч болоо бэлгийн эцэст хүрч нас арвдах болдуга За одоо ингээд насны авшиг дайныг олсонд их баясаад одоо тэгээ Цагаан Дарь-Эхийг ядан бурханд шүтээд ерөөгээд ялгаамжаатай авсан тангараг санваар нэготыг ёслон сахиж үүднээс энийг даган дуурайгаарай. Эрхэм бэр ямар мэд зарилгийг хайрлсан эдгээр бүгдийг биевэр үлдээ эрхэм бэр ямар мэд зарилгийг хайрлсан тэдгээр бүгдийг би бэрүүлдэ эрхэм бэр ямар мэд зарилгийг хайрлсан тэдгээр бүгдийг би бэр үлдэ За тэгээд одоо ерөнхийдөө авшиг өндөрлж байна. Тэгээд та бүгд одоо багш бурхад саран баярлаж Бурхан гэгэн
төгс гэгээр гэж галуу галчинд буюу хураад ямар их ажил их олон галбаар буюу хураасан багш нар маань ч гэсэн өдийг хүсч чадныг дагуулах ямар их бэрхшээлийг туулж өдийг хүрснэ багш нар болон бурхтын ачийг бас санаарай. За тэгээд цагаан дархийн авшигт суусан хүн бол одоо цагаан дархийн зүрх тарныг уншиж болно, цагаан дархийг уншиж болно. Амьтны амьд ивчих монголчууд бол таван уушмалаа сэтэрдэг, мал сэтэрлэх ёстой. За тэгээд одоо хамгийн ойрхон өөрийнхөө хажуу хавирганд байгаа нэг гэр бүлийн өөр хүүхэд аав ээж энийгээ сайхан инкрилэн хайрлах сурах хэрэгтэй. Инкрилэн хайрлах хайр одоо олон янзд байж гисэн бид нар бурхан бол бүгдийг хайрласаар төгсгөөр төрсөн байдаг. Бид бурхан болдог замаар явж байгаа учраас бас бурханы ном суралцах хэрэгтэй. Суралцж байж л хүн төгсгөөр төрдөг. Номсаа үзээрэй. Та бүгдээ бол ингээд монгол хэлэнд бол орчуулсан бурханы ном бол олон байна. Тэгээ манай гандантэгчэнлин хэд энэ үйл ажиллагаа сайхан зохион байгуулж байгаа манай гандантэгчэнлин Монголын Бурханы НАСН-ийн захиргаа болон түүний одоо албаны улсууд болон түүний дэргэд байдаг Монголын сүсгтний холбооны хамт олондоо баярлалаа. Тэгээ манай Монголын сүсгтний холбоо мөн цагаан сарын дараа бас үргэлжлүүлээд сүсгтнийхэн номыг явуулдаг. Намандаа суух хэрэгтэй. Цагаан Дарь-Эх Бурханы НАСНы АВШИГ хайрлсан Монголын Бурханы Шашинтны төв Гандантэгчэнлин хийдийн Хансүр амгалан танд талархлан илэрхийлье. Цөмөр нэг сайхан хурайлчи. Хурээ! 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 Та нарт бол ингээд үрэл аршаа орсон үрлийг бол одоо маш олон 14-5 эми ургамал хийдэг тэр бүгдийг хийгээд бүтээсэн. Тэгэхээр үрлийг бол ингээд юм идээгүй уулна мах идэхгүй энэ төр өглөө үедээ бол шүдэндээ хөрөхгүй залгах ёстой. Арцаар нутаараа энэ аршааныг бол ингээд өнөөдөр гандан хэд дээр очиод тэр хуучин 8 дугаар одын шарилбас одоо 9 дугаар одын одоо гүдэн байгаа тэр дугны үүдэн дээр энэ цагаан аршааныг хайрлнаа. Тэнд бол ингээд бас учир шалтгаан байна. Очир дурхныг бол одоо өндөрг 49 сүдэртэй 1683 онд бүтээсэн гэдэг. Тийм учраас өндөргөний сайд үүссэн өдөр болохоос очир дарынхаа өмнөөс азар агшаанаа залах нь бүгд илүү ажилттай байх гэж би бодож байна. Тийм учраас буйны үйл ажиллагаа зогсоогүй үргэлжилсээр хойдон жил дахиад үргэлжилнэ. Тэгээ дөрөв тутандаа бол буйнаа хийдэг юм аа. За тэгээ та бүгд одоо сайхан дараагийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцоорой. Тэгээд урдудаа насаж та бүгдийн зүрх сэтгэл миний 25 багш цагаан дархийн зүрх байдалтай заларсан байхад би эргэлзэхгүй байгаа шүү. Миний багш нар бол эрдэнэтэй ус байсан. За баярлалаа. За мандлаа. За За цөмөр суудал дээр сууж байгаарай. Тайван амгалангаар одоо дашчирвийн сан тавина. Энэ санд Монголын Бурханы Шашинтны төв Гандантэгчэнлин хийдийн лам хургуу тавина. Энэ дашчирвийн санд дөрвөн сан хиймийн сангаас ахуулаад 13 сан багтж байдаг учраас сүсгэлээ
Шав нараас нь багштай өргөсөн насны авшиг үргэлжид мөнх багшигаан ивэж багшийн сургаал номлол үеийн үед дэлгэрхийг бэлэгдсэн утгатай ийм насны буян ариутгах ийм ном хурн та бүхэн эзэлсэн суулдаа тоглон сууж энэ номоо сүсгэлэн сонсоорой. Тавчхан тайлбар хэлэхдээ Дашчирвийн самд дөрвөн уулын сан хиймрийн сангаас ахгуулаад 13 сан багтаж байдаг учраас бүх санга та бүхэн тавиулчлаа гэж ойлгоно. Ийм учраас одоо энэ Дашчирвийн сан тавихад та бүхэн амгалан тавинаар сүсгэлээд энэ номыг сайхан хүртээрэй. Чиген балдар ченже чайны ченде гогдан дойзом юнден деви гуршемайре чой Теведина на хомбай дома собабашанда сарванар масобабашанда Намбанин дучоре намбен алла санзай намчерарен гемеек намбани лежамбашаваны Амайдан санчанча сомбаво ханда чачин сармайил хашибе хардын жаван неверечен бе намзайчен Чадешера санчеме чаваше Ламайдан санчанча сомбаво ханда чачин сарм Ют хашибе хардын жаген намче жанломдон жашен жаври жорынча Ом сарвайн беду бору бору сору сорын авырдай яхой батыр харанах Ом сарвайн беду бору бору сору Авырдая хой батыр харанах Ом сарвайн беду бору сору сорын авырдая хой батыр харанах Омаргая хымбедеях Бисвеях хындовеях ахалиях хымбедеях Девдеях шамшалтанах Собавай вишуде нормаде мазырсыде хой намасырватан давая вишумыховай срватат хомут